За нийслэлийн эргэцүүлэн байдлын тухай хуульд давхцаа өөрчлөлт сайжруулалт хийхгүй одоо 27 жил болсон байна. Тэгээд энэ хугацаанд одоо хуримтлагдсан нийслэлийн газар ашиглалт, за түгжрэл, бид бүтцийн сайжруулалт гээд маш олон асуудлууд байгаа. Тийм учраас энэ хуулийг бол зарчмын хувьд дэмжиж байгаа. Тэгээд хамгийн түрүүнд асуух нэг асуулт бол дүүргийн чиг үүргийн тухай байгаад байгаа. Хуулийн төслийг уншиж судлахаар одоо нийслэлийн засаг дарга, түүний ажлын аалд ерөнхий менежер, иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүрэн эрхүүдийг одоо маш тодорхой тусгасан байна. Тэгээд нэг талаас нь харах юм бол энэ хуулийн төсөл нийслэлийн удирдлагын тухай хууль болсон мэт ингэж харагдаж байна. Гэтэл одоо энэ хотыг бүрдүүлж байгаа үндсэн нэгж болох дүүргүүдийн талаар зохицуулалт маш бага байна. Бараг байхгүй гэж хэлж болохоор тэг амьдрал дээр хотын одоо хөгжил, нийгмийн асуудал, тэг аж ахуй харилцаа бол дүүргийн одоо нутаг дэвсгэр дээр хэрэгжиж дүүргийн нуруунд дээр байдаг. Тэгэхээр энэ хуулийн төслийн 8 дугаар зүйлд өртсөн байгаа нийслэлийн тусгай болон аж ахуйн чиг үүргэн дүүргүүдээр дамжиж хэрэгжэж байна. Тэгээд цаашаа бас нарийн заалтууд оруулааг байна. Тэгэхээр энэ талаар тодруулга авмаар байна. За 2 дугаарт энэ хуулийн төслийн 8-ийн 2-т нийслэл хот дараах тусгай чиг үүргүүдийг хэрэгжүүлнэ гэд одоо олон улсын зорчигч болон ачаа тээвэр, логистик үйл ажиллагаа зохицуулах, нийслэл их үндэсний хэмжээний түүх соёлын дурсгалт, газрын хадгалт хамгаалалт, за нийслэлийн нутаг дэвсгэрийн голын хамгаалалт гэдэг юм уу те маш олон юм асуудлууд байна л та. Тэгэхээр эдгээр нь энэ засгийн газрын тухай хууль заасан зам тээврийн хөгжлийн яам, байгаль орчны яам гэх мэтчлийн яамдын чиг үүрэгтэй давхцаж болцшгүй харагдаж байна л та. Тэгэхээр энийг одоо давхцуулахгүй байх үүднээс хуулийн төсөлд хэрхэн шийдвэрлсэн байгаа вэ гэдэг асуулт байна. За мөн дараагийн асуулт нь болохоор энэ төслийн Бас мөн үү гэдэг асуулт. Тэгээ дүүрэг орон нутгийн холбоотой асуудал төр нь чиг үүргийн давхцлууд мэдээж Улаанбаатар хот бол дүүрэггүйгээс хотыг бол мэдээж одоо дүүрэггүйгээр төсөөлөхгүй. Хотын 50% ажил амьдрал бол дүүрэг дээр явдаг. За дүүргийг ч гэсэн хотхоогоор төсөөлөхгүй. Тийм учраас энэ хоорондын уялдаа холбоо төр давхцал хийдэл уялдааг нь маш сайн хангах үднээс зарим одоо чиг үүргүүд дийг одоо нэмэгдүүлэх байдлаар дүүрэг рүү олгосон байгаа. Энэ хууль ариун зохицуулалт гэж нэмсэн байгаа. За засгийн газар та одоо зарим чиг үүрэг дээр бол одоо бас ойлголцох ажлууд бол бас гарцаагүй гардаг. Жишээ нь одоо тэр хот төлөвлөлттэй холбоотой асуудал дээр гарахад нөгөө барилга тоглолтын яамны дэргэдэх барилгын зураг төслийн одоо тийм мэрэгжлийн зөвлөл байдаг. Энэ зөвлөл төр баг 300 гаруй төрийн юуны зураг төслийн одоо юуны байгууллагуудыг шалгуулж зөвшөөрлийг өгдөг. За энэ зөвшөөрөл дээр л Улаанбаатар хотын тэр төлөвлөлтийн асуудал Улаанбаатар хотын энэ зураг төслийн компаниудын нөгөө захиалагчийн хүсэлтээр хотын ерөнхий төлөвлөгөөний газараас өгсөн тийм өөрөг чиглэлийг үл харгалзаж захиалагчийн зүгээс хүсэлтийн дагуу одоо зураг төсөл хийж оруулж ирж энэ хотын төлөвлөлт төр бол өнөхөрс өнгөрсөн 30 жилийн хугацаанд бол бочгнуулсан асуудал байгаа. Энэ хот төлөвлөлтүүд энэ зөвлөлтөд холбоотой байгаа бас зарим хэсэг нь. Үнэхээр Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөгөөний газар бас ингээд энийг завхруулсан мэтээр зарим хэсэг нь ойлгодог боловч жинхэнэ эцэст нь бол цааталтаа тэр барилга тоглолтын яамны сайдын дэргэдэх зөвлөлтөр байгаа шүү. Энийг бид нэр бас олж харах хэрэгтэй байна. Тэгэхээр энэ зарим яамдуудын чиг үүрэг оролцоог хотод бас жоохон хөмж өгөх хэрэгтэй байна. Ялангуяа зарим эрчим хүчтэй тэр хэсэгчлсэн инженертэй холбоотой, барилга тоглолтын яамтай холбоотой, зам тээврийн яамтай холбоотой. Энэ түгжрэлийн асуудал дээр бол зам тээврийн бас асуудалтай шүү дээ. Тэгээ хариуцлага хүлээдэг. Тэгээ хотын дарга руу ихэнх асуудлаа шийдчихэд алгуулчдаг. Нөгөө өрмийн наваад хусмын хайнд гэдэг шиг юм бол. Тэгэхээр энд бол бас нэг ойлголтын зөрүүнүүдийг бид нар арилгаж иж явахгүй. За тэндээ юм дурцаад. Дөрөнгө гишүүн нийс дүүргийн асуудал бол та бүхний батлсан нөхцөл үйлд нийцүүлээд 22 оны 1 сарын 1-ээс хэрэгжих засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж төвийн удирдлагын тухай хуулиар л зохицуулагдан да газар болгохоос эхлээл. За энэ төсөлд бол тэр 30 дугаар зүйл гэж байгаа.
Тэр нийслүүдийн удирдлагаас дүүргийн удирдлагатай харилцах гээд шинээр нэмж энэ шинэ эрхчлэн урчны төвчөнд дүүргүүт ингэж харилцана гэсэн нэг хашлт маягийн юм хийсэн гэдгийг танилцуулъя. Давхцахын тухайд зам ясараа давхцсан шүү дээ. Замын асуудал гэхэд нийслэлтэж хариуцах ажил байдаг. Зам тээврийн яамнаас нийслэлт хариуцах ажил байдаг. Тэгээд ялангуяа хөдөөр нутгийн тал руугаа зам тээврийн яам гээд зүгээр л амьдралаар хөссөн ч эсхөссөн ч давхцаж зохицуулагдах юм юмнууд салбар үртлөө байх. Одоо эрчим хүчин дээр төрөн гишүүд бас эргэлзээл байна. Эргэлзсэн бас зөв юм шиг байна. Нэг үг буруу шилжүүл мэдчихсэн бол та юм байна. Гэх мэтэр ийм зам ёсны давхцлууд бол гардгараа л гарна шүү дээ. Тэгэл тэрэндээ нийслэл юуг нь хариуцах юм? Яам нь юуг нь хариуцах, сайд юуг нь хариуцах гэдгийг ялгаж аваад зохицуулах асуудал л да. Нэг ийм зүйл нэмж хэлье гэж бодсон.